Харсан нам үзэл санаа үзэл баримтлалын хувьд бизнесийн орчныг сайжруулах замаар хувийн хвшлийн орон зайг бэхжүүлэх замаар эдийн засгаа тэлэх ёстой. Монгол Улсын эдийн засгийн хөгжил бол одоо хувийн хвшлээр тулгуурлаж явах ёстой гэсэн ийм байр суурьтай байдаг. За тэгэхээр сүүлийн жилүүдэд бол одоо аж ахуйн нэгжүүдийн хувьд татврын дарамт маш өндөр. За төрийн хүн сурталтай холбоотой ер нь бол одоо бизнесээ тэлж чадахгүй байгаа Монгол бизнесийн орчин бас улирч байгаа ийм үзэгдлүүд бол гарч байгаа. За түүнтэй холбоотойгоор сая л одоо та бүхэн танилцуулсан татврын үр төлбөртэй холбоотой мэдээллүүд бол бас үүнийг илтгэж байгаа. Яг тэгэхээр сүүлийн жилүүдэд ялангуяа жижиг дунд аж ахуйн нэгжүүд бол одоо татврын үр төлбөрийнхөө ард гарч чадахгүй байгаа даа. Татвараа төлж чадахгүй хэмжээнд хүрлээ. Татврын өртөө аж ахуйн нэгжүүдийн тоо одоо бараг нийт аж ахуйн нэгжүүдийн 70% нь өртөө байгаа ийм мэдээллүүд бол байна. За тэгэхээр энэ татврын үр төлбөрийг энэ татврын дарамтыг хэрхэн яаж бууруулах уу гэдэг дээр бол одоо арчилсан нам бол бас тодорхой бодлого шийдвэрүүдийг засгийн газраас ч гэсэндээ бол шаардаж ажилласаар байгаа. За харамсалтай нь бол сая шинэ төсөв өргөн баригдахад одоо шинээр томилогдсон засгийн газар бол татврын одоо хууль тогтоомжийн шинжилгээг бол огт хийсэнгүй. За ганц ярьж орж ирсэн нөөтийн буцаа олголтыг нэмэгдүүлэх тухай асуудлаа бол 10 дугаар сарын иргэжлийн 10 дугаар сарын 1 болтол хойшлуулсан байгаа. Өөрөөр хэлбэл 2026 оны хувьд бол одоо бид бол одоо энэ татвартай холбоотой татврын дарамтыг бууруулахтай холбоотой ямар нэгэн тийм онцгой шийдвэр гарахгүй юм нөхцөл байдал үүсчээд байна. Гэтэл аж ахуйн нэгжүүд бол одоо энэ бас үр төлбөртэй баригдсан энэ дампуурлын бас ирмэгт ирээд байна. Тэгэхээр энэ дээр бид нар одоо ямар бодлого баримтлах уу гэдэг чинь чухал байгаа. За тэгээд энэ сүүлийн жилүүдэд төр хэд данхааж ийна, төсөв хэд данхааж ийна гэдэгтэй бас холбоотой хэдэн тоо баримт та бүхэнд хэлье. Ер нь бол Монгол улсын нэгдсэн төсвийн татврын орлогын 60-аас 70 орчим хувь нь бол цөөхөн тооны томоохон аж ахуйн нэгжүүдээс орж ирж байгаа. За 17 их найд орчим төгрөгийн татврын орлого одоо жишээлбэл орж ирсэн бол үүний одоо 60 гаруй хувийг нь томоохон аж ахуйн нэгжүүд бүрдүүлсэн гэсэн юм том судалгаа байна. За энэ дотроо нийт улсын төсвийн орлогын 40 орчим хувийг төрийн өмчт аж ахуйн нэгжүүд бүрдүүлж байна гэсэн бас ийм тоо баримт байна. Өөрөөр хэлбэл манай эдийн засаг бүхэлдээ ийм төрийн өмчт аж ахуйн нэгжүүд татвараач бүрдүүлдэг энэ цөөхөн эдэн томоохон аж ахуйн нэгжээс улсын төсвийн орлогын ч хамаардаг. За бусдаар энэ нь юуг илтгэж байна гэхээр нэгэнтээ төсвийн орлого бүрдүүлж байгаа энэ төр нь ийм чухал байгаа учраас ерөөсөө дийлэнхтэй төр засгийн бодлого бол эдгээр аж ахуйн нэгжүүдийг хэрхэн яаж тоглох вэ? Эдгээр аж ахуйн нэгжүүдийг хэрхэн яаж томруулах вэ гэдэг ийм одоо хөшүүрэгтэй болцсон явж байна гэдгийг илтгэж байгаа. Зүүн юу вэ гэхээр татвар төлөгч иргэдтэй илүү аж ахуйн нэгжүүдтэй илүү тийм ойрхон татвар төлөгч иргэдийнхээ одоо бас эрх ашгийг хамгаалах ийм бодлогыг засаг хэрэгжүүлэх ёстой байтал нэгэнтээ төсвийн орлого нь бол одоо энэ төрийн өмчт компаниудаас хамаарсан томоохон дийлэнхтэй уул уурхай зурсан аж ахуйн нэгжүүдэд хамаарсан байгаа учраас эдгээр аж ахуйн нэгжүүд үйлчлэх ийм жишг рүү орж ийна. Тэгэхээр энийг халахгүй бол Монгол улсад цаашдаа бас ардчил эрхчлөөнөөс бас ухралтууд бол зогсохгүй байна гэсэн ийм бас бодолтой байгаа. Тэгэхээр цаашдаа бид одоо Монголын эдийн засгийг илүү эрхчлөөтэй болох эдийн засгийн эрхчлөөг бэхжүүлэхийн тулд энэ татврын одоо дарамтыг багасгах хэд одоо төрийн өмчт компаниудаас бөгөөд энэ томоохон аж ахуйн нэгжүүдээс одоо сааруулах ийм бодлого баримтлахгүй цаашдаа бас одоо манай ардчилсан тогтолцооны хувьцааж гэсэндээ эрсдэлд орж ийн гэж харж байгаа. Тийм учраас ардчилсан намын бүлгээс одоо сая Цогцлог даргын хэлсэнчлэн эдийн засгийн эрхчлөөний тухай бас нэг бол тогтоомжийн төслийг бол одоо бэлдэж байгаа гэдгийг бас хэлэх хүсэж байна. Баярлалаа.